Монголын кастингийн шанс агентлаг. За, миний хувьд бол шанс агентлагийн хамгийн анхны элсэлт бөгөөд хамгийн анхны төгсөл. Тэгээд 10 дугаар ингээд байхад маань би анх шанс агентлагт орж исэн. 2003 онд шанс агентлагт суралцаад төгссөн. Тэгэхээр одоогоос бол 13 жилийн өмнө гэж хэлж болно. Тэгээд би бол 1995 онд кино урлагийн дээд сургуульд элсэн орж исэн. За, дараагийн өгүүлэх хэрэгтний тасгал. Өгүүлэх хэрэгтний тасгал. Буруу, дэш удааш явлаа. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. Баран зүг дэш яв. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За. Ер нь бол миний дээд сургуульд орсон жүжигчин болсон шалтгаан бол их сонин 10 жилдээ ямар дээд сургуульд орно вэ гэдгийг бол төсөөлөөгүй гэрийнхэнтэйгээ ярилцаа хөө нисэж явсан тийм үү. Тэгэхээр 2004 онд юм байна. Одоогоос бараг 12 жилийн өмнө дараа өгчтэйгээ анх холбогдож тайзны ярианы хичээлийг уран чадварыг заалгаж исэн. Би анх 2007 онд шанс агентлагт ороод улмаар багшийнхаа санал тавьсан бэлтгэснээ даваа соёл урлагийн сургуульд шалгалт өгөөд орж байсан. Хамгийн анх би торог загварын агентлагт нараагчтайгаа танилцчихлаа. Миний хувьд 2009 онд анх шанс агентлагт элсэн суралцч байсан. Би анх 2005 онд шанс агентлагт жүжигчний дугуйланд орж исэн. 2013 онд нараагчтай анх уулзаж хөтлөгчийн сургалтанд нь сууж байлаа. Нараагчтайгаа би бас SBN телевизэд хөтлөгчээр ажиллаж байх хугацаанд анх танилцж исэн. За, энэ яг ямар хүн бэ гэдэг асуултаар эхэлж исэн. Анх 2012 онд шанс агентлагийн намтвя багштайгаа танилцж исэн. Би шанс агентлагийн 2008 оны төгсөгч жүжигчийн дүлгэ явж байна. Монголын кастингийн шанс агентлаг маань 2001 оны 4 сарын 3-наас эхлэн үйл ажиллагаагаа явуулж өнөө хүртэл энэ 15 жилийн хугацаанд Монголын урлагт маш их олон уран бүтээчдийг төрүүлсэн агентлаг юм аа. Харин би бол 2009 оны төгсөгч шинэ баяр байна. Сайн байцгаана уу? Би шанс агентлагийн 2013 оны төгсөгч Мадридтан байна. Ямарваа нэгэн нөгөө сургуульд ороход мэдээж өөрийгөө сайн бэлтэх хэрэгтэй. Конкурсанд орохын тулд сайн одоо агентлаг юм уу, сайн багш нар бэлтэх шаардлагатай болсон. Тэр өдөр би ээжтэй ярилцаад дээд сургуульд орох уу, аавыгаа цэргийн хүн болох уу гэсэн. Ээж маань ер нь бол чи урлаг талдаа авьяас та. Тэгээд манай удамч гэсэн бас жүжигчин уран бүтээлч хүн байдаг. Гэт энэ бас мэрэгчлээ дагуул яас ингэ. Тэгээд зохиомж дээд сургуульд шалгалт үг тэнцэж орж илаа 1998 онд. За, тэгээд санаандгүй нараагчтайгаа уулзаад шанс агентлагт суралцах болж ирсэн. 96 оноос манай ангид жүжигчний уран чадварын хичээл орохоор ирж ирсэн. Тэгэхэд их залуухан, ирч хүчтэй тийм багш байлаа. Мэдээ суралцах хөвцөдөө би хамгийн анх Жавхлангийн миний найз дууны клипэнд шанс агентлагт удаа тоглож ирсэн. За, би шанс агентлагт суралцж байх хугацаанд над руу нараа багш нэг өдөр залгаад Эрендэг уран сайхны кинонд тоглох санал тавьж ирсэн. За, тэгээд би тэр кинонд очиж пороп өгөөд тэнцэж тэргэл гэж дүрийг авч тоглож ирсэн. Багшийн маань хувьд бол мэрэгжлийн өндөр төвшөнд яаж ярьж сурах уу, дээр нь одоо бусдаас онцгой өөрийнхөө тэр онцгой байдлаа тохируулж ярих тэр чадварыг бол багшаасаа сурж исэн. Нарагшихаа сургалтанд суулсны дараагаар телевизийн мэдээний хөтлөгч ямар байх ёстой, за ямар зүйлсийг одоо мэдсэн сурсан байх ёстой талаар бол маш олон үнэтэй зөвлөгөө нарагш маань надад өгсөн. Манай нарагш бол нилээн хатуу, нилээн чанга багшийн танд ордог. Бидний хичээлийн явцад бол багшаасаа маш их айдаг байсан. Тэгээд тэрнийхээ ачаар бас багагүй зүйлийг сурч мэдэж авсан. Тэгээ багш маань Цасан дээр урсан сарна гэд кинонд төгссөний маань дараа энэ дүрт бас үзээчээгээ санал болгосны дагуу анх энэ киноны гол дүрт тоглож байсан. Ингээд миний хамгийн анхны киноны гол дүр байсан. Тэгээ дараа нь надтай гэрлээч гэд кинонд бас холон гэд охины дүрт пробонд өгөөч ороч гэсэн саналын дагуу очоод пробонд орч тэнцэж бас гол дүр тоглож байсан. Залуу хүнд өөртөө те дурсамж үлдээх энэ хоёр гахалтай уран бүтээлд бас намайг чиглэл өгч оролцуулж байсан багштай маш их баярлаа гэж хэлмээр байна. За, одоо соёл урлагийн сургуульд шанс агентлагаас тэнцэж орсон зөндөө олон залуучууд байгаа, одоо суралцж байгаа. Энэ дундаас би төлөөлүүлж орж байгаа одоо баяртай байна. 98 оноос хойш 2003 он хүртэл 4 жилийн хугацаанд жүжигчний гэдэг нагуу мэрэгчлийг
олон алтартай, олон хайртай багш нараараа залгалаа. Монгол улсын ардын жүжигчин Саран Туяа, Бурхны Орондуугаа, Монгол улсын соёлын дэргүүний ажилтан гайхалтай багш, гайхалтай жүжигчин Чин Зөрг, соёлын дэргүүний ажилтан найруулагч Болд, соёлын дэргүүний ажилтан жүжигчин Мөнх Сайхан гэдэг энэ хайртай багш нар. Энэ дундаас миний хамгийн хатуу багш Монгол улсын соёлын дэргүүний ажилтан жүжигчин багш Наран Туяа багш маань нараа багшигаа би энэ дундаас бас онцолж байна. А тэгээд нараа багшаас одоо жишээ надад үлдсэн юм юу вэ гэвэл би бол найруулагч хүн. А гэтэл найруулагч хүн нэг имийг асар сайн ойлгосон байх хэвээр. А энийг бол манай нараа багш хэлдэг гэсэн байхгүй. Тэр юу вэ гэвэл хэрвээ чи найруулагч хүн чиг камерын артал зогсдог хүн. Камерын артал зогсдог хүн камерын чинь урд жүжигж байгаа жүжигчний ажлыг амин зүрхээрээ мэдрэхгүй бол чи найруулагч биш. Чи сайн найруулагч, чи сайн кино бүтээж чаддаггүй. Тийм болохоор та нар энэ жүжигчний уран чадрын хичээлийг те агуу мундаг жүжигчин болох гэж би танд хичээл заагаад байгаа юм биш. Хамгийн гол нь энэ агуу мундаг мэрэгжлийг л та нар камерын гадна талаас харж байгаа мөртлөө дотор талд нь орсон юм шиг мэдэрдэг болохын тулд би та нарт энэ хичээлийг орж байгаа юм шүү гэж хэлдэгсэн байна. Өнөөдөр надтай хамтран ажиллаж байгаа ажилчид маань, гэр бүлийнхэн маань намайг телевизэн мэдээ хөтлж байхад ч юм уу нэвтрүүлэг хийж байх үед олон зөвлөгөө өгдөг. Гэхдээ нараа багшийн хувьд бол тэр олон хүмүүсийн олж хараагүй маш нарийн няхуур зөвлөгөөг бол мэрэгжлийн өндөр түвшинд тэр зөвлөгөөг өгч өнөөдрийн миний ажилд бол маш их хөв нэмэр оруулж дэмжиж тусалдаг. Багшийн маань хувьд бол ерөнхийдөө тэр сэтгэл зүйн хэмжээнд хөгжсөн мэдрэмжтэй хүнийг гаднаас нь хараад л ер нь ганц хоёр үг солиод шууд мэдэрдэг. Тэгээд дээр нь бол бас шудраг. Тэр чин болохгүй, энэ чин болохгүй байна гэж шууд хэлцдэг. Ам ярианы хилний дигц, очирзон алдаагүй ярих, за мөн сул үггүй ярих гэх мэт олон зүйлийг бол нараа хашаас сурж авч ирсэн. Хэрвээ чи жүжигчин болох юм бол чам дирээд байна гэж хэлсэн улмаас би шанс агентлагт 2008 оноос 9 он хүртэл суралцаад 2009 онд соёл урлагийн их сургуульд элсэн орсон байгаа. 10 жилдээ бол маш их таарах охин мэддэг байсан. Яа одоо олон хүний өмнө гарахтаа санаа зовж одоо байгаа байдал одоо бодож байгаа зүйлээ чөлөөтэй илэрхийлэхэд 100% тийм өөртөө ихтэй бишэдэг байсан. Тэгээд яг одоо намайг одоо сайн нээж те өөртөө ихтэй болох яг тэр арга замыг одоо нээж өгсөн хүн бол яалтчгүй миний багш. За миний мэрэгжил болохоор олон улсын худалдаа, олон нийтийн харилцааны чиглэлийн мэрэгжилтэй учраас одоо өөрийгөө хөгжүүлэх энэ мэрэгжил тал дээрээ бас хэц төвчл гарах үднээс одоо шанс агентлагт илсэн суралцж байсан. Тэгээд суралцж байх явц одоо нараа багш маань надад чи модулийн чиглэлээр ч юм уу магадгүй цаашаа энэ жүжигчний чиглэлээр өөрийгөө хөгжүүлэх тийм боломжтой гэдэг саналыг тавьж байсан. Тэр үднээсээ би нараа багш тарын нилэн одоо хугацаанд бас суралцсан. Би шанс агентлагийг төгсөөд 10 жилийн төсөө 2007 онд Солонгос улс руу жүжигчний мэрэгчлэр суралцахаар явж ялаа. Нараа багшаас олон зүйлийг сураад кино, тайз, дэлгэцийн уран бүтээчд бас олон хүмүүс байдаг. Би бол тэдрийн нэгэн болж шавна гэж хэлүүлэхдээ бахархдаг. Жүжигчнэн гэдэг мэрэгжил бол гурван том тулга дээр, гурван том суурь дээр багтдаг, тогтдог. Энэ бол юу вэ гэхээр уран чадвар, тайзны хөдөлгөөн, тайзны яриа. Нараа багш маань 4 жилийн хугацаанд одоо манай тайзны ярианы багшаар ажиллаж байсан. Тэгээд энэ 4 жилийн хугацаанд миний ярих техник, тайзны ярих уран чадвар, энэ дуу хоолойг бол суулгаж өгсөн багш маань бол нараа багш маань. Тэгээд телевиз урлаг гэдэг бол дүрсний урлаг. Тийм учраас эхлээд хүн өөрийгөө гадаад дүр төрхөө гоё авч явах ёстой. Дээр нь бас хариуцлагатай байх ёстой. Цаашлаад мэрэгжлийн ур чадварыг гаргаж явах ёстой гэсэн ийм зүйлүүдийг бол би сурж ирсэн юм аа. Яг соёл урлагийн сургуульд конкурстаас өмнө шанс агентлагт сурсанараа яа ер нь жүжигчин хүн ийм байх ёстой юм бэ? Урлагийн хүн ийм байх ёстой юм бэ? Ийм юм дээр анхаарах ёстой байх байдаг юм байна гэдгийг бол маш сайн ойлгож мэдж авсан. Жүжигчний уран чадварын хичээл орж ирнэ гэдэг онлно уншаад ахтай гол нь шүүхгүй тий. Хамгийн гол нь тэр жүжигчний уран чадварын хичээл түүнийг дурлуулж чадсан. Яг нь ямар гоо багш бол ингээл шавнартаа тий тухайн зааж байгаа хичээлтэй дурлуулах юмыг л дурлуулах өнцгийг нь олж харж ижил багш ч нэг сайхан багш байт юм билээ шүү дээ. Кино болон
рекламын тоглох сонирхолтой цоглог хүүхэд залуус та бүхнийг жүжигчний сургалтанд урьж байна. Бид шин дүр төрхийг бүтээн. Миний жүжигчин бол анхны маань гарааг суурь минь тавьж өгсөн нараа багштай бас баярлаж авдаг шүү. Маш их эрч хүчтэй, төгтөй амьдралтай багш маань араасаа олон олон шамарыг төрүүлж бас зүв замд нь, урлагийн замд нь хөтөлж төрүүлээсэ, оруулаасаа гэж хүсэж байна. Ингээ багштай хамгийн сайн сайхныг хүсээрэё. Нараа багш бит хоёр бол зөвхөн багш авийн барилдлагатай биш, найз нөхөд шиг, яг миний найз шиг, зөвлөгч шиг байддаг. Тэгээд одоо нийтдээ 12 жил ингээд амьдралын найзууд болон багш болон хамтарч ажиллаж байгаамаа. Тэгээд нараа өгштөө одоо маш их баярлаж явдгаа энэ ташаанд хэлмээр байна. Тэгээд өдий зэрэгтээ дарамын театрт 8-9 жил ажилласан. Мөрөөдлийн театраа байгуулад одоо 5-6 жил болох гэж байна. Өдий зэрэгтээ яваал миний хайртай багш нарын минь хүч юу. Тэгээд багш нартаа бүгдэнд нь хайртай. Багш нартаа мөргөж явъя. Одоо залуу уран бүтээлч хэмээх нэрийг зөвгээд явж байна. Тэм учраас танараа маш их бахархаж баярлаж явдаг шүү. Шанс агентлагт явж явах хугацаанд анх одоо учиртай 3 киноны пробонд орох, пробонд ороод одоо энэ кинонд тоглох боломж олдсон. Тэгээд одоо нараа багштай маш их баярлаж явдаг учраас баярлаа гэж хэлмээр байна. Тэгэхээр цааш тааштай олон гоё уран бүтээлчдийг төрүүлэхээс гадна мэдээж жүжигчин болох хүсэл эрмэлзэлтэй байгаа тэдгээр хүмүүсийг хурцлж мөн түүнээсээ гадна олон олон уран бүтээлд одоо ингэж зуучлалж олж гүрэн болдог тандаа маш их хайртай шүү. Ингээд танд амьдралд наад жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Хайртай шүү гэж хэлмээр байна. За би өмнө нь ерөөсөө нараа багшид яг нүүр тулаад өөдөөс нь өдөр нараа баярлаа гэж хэлж үзээг юм байна. Би одоо энэ нэвтрүүлгийг дайламдуулаад нараа багштай баярлаа гэж хэлье. Нараа багштай маш их баярлалаа. Цаашдынх нь ажил үндэст улам их өндөр амжилтыг хүсье. Хэвлэл мэдээллийн салбар, тэр тусмаа телевизийн салбарт олон чадварлаг хөтлөгч, нэвтрүүлэгч нарыг бэлтгэн гаргаарай. Аа ингээ багштай хайртай шүү. Ирүүлэнхийг хүсье ерөө. Тэгээд багштай энэ орвогийн хамгийн гэрэлтэй гэгээлэг дайл бүрийн гэрийн хоймор даршихт амьдралын агшин мөрт нь аз жаргалыг хүсье ерөөж байна. Тандаа хайртай шүү. Шав нь хичээнэ. За амны хайрсаг. Амны хайрсаг. Шанс агентлагт жүжигчний уран чадвар хичээл ордог байгаа. Хэрвээ та жүжигчний мэрэгжлийг сонгоод эсвэл өөрийгөө хөгжүүлэхийг хүсэл шанс агентлагийг зорих юм бол та жүжигчний уран чадвар, тайзны яриа, тайзны хөдөлгөөн гэсэн тулгуур суурь 3 хичээлийг үзэх болно. А тэгтээ зөвхөн суурь мэдлэгийг та авах болно.